Мизу үзүүлж байна. Тэнгэр намайг ивэж их гүрнийг байгуул. Нэг захаас нь нөгөө зах нь хүрэхэд жинийн газар үлдээ би. Энэрх цаазлах хайр байж төр байдаг. Их хүссэн хүнээр төрийн жолог бүү хатах бол. Цагийн уучхад аягийн хөмөрөхөд би дургүй. Цагаан олж ухаантнан хайрладгүй. Монгол занд би дургүй. Үлийг бүдрээгүй ажнаг магтаалаар болж алхах дургүй. Үхэлдэж автаагүй баатар эрийг одонгоор дарж авах дургүй. Үлгэр нялуун төгсдөгч сайн хүн зовход би дургүй. Тойтр бол одоо нэг аймгийн их ойрхны олсууд. Тэгэхээр таныг настайчул ярихдаа мансширын хийдрүүд морин дэргэн дээр суудсан хөөхөн охин явдаг байсан гэж улсууд урсах дуртай. Та ер нь хэр бурханлаг хүн бай? Бурхан танд ойрхон байдгүй, та бурханд ойрхон байдгүй. Би л бурханд ойрхон байж таарандаа мэдээч. Би бас бурханд итгэдэг. Бурхан гэж байдаг гэж боддог. Тэр нь юугаар илэрсэн бэхтэр нэг удаа нөгөө Майкл Джексон нэг хэсэг юугаар олон нийтийн хэвлэлээр муу хэлэгдээл ерөөсө болохоо байсан чинь ээж бүр ингээд царай наачин болсон сууж байсан. Хөөр хийн Майкл Джексонд нэг ном уншуул тийм үү яа. Тэгэхээр тэр нөр бүр сэтгэлээсээ яг үнэхээр Та уулгалдахдаа юу гэж хэлдэг вэ? Би бурхан мэн гэдэг байхаа. Арвны тарж байна. Тэря. Яв. Тусаар урс. Монгол тулхтны 100 эрхэм. Янз донж гэдэг юм уу да. Тэр зүйлийн талаар хүмүүс их тусгай ойлголт юм шиг нэг бол өөрөөсөө салгаж ойлгох тийм тохиолдол их байх юм л да. Янз донж гэж хэдийгээр тэр гадаад байдлыг илэрхийлж байгаа мэт боловч хамгийн одоо хүний дотоод ахуулга шүдвэ. Донжийг нэг тийм гаднаас олох гэж хүмүүс их хайдаг л да. Янз бүрийн одоо аксессуар те янз бүрийн одоо бижутер энэ төр бүгдээр ингэ нийлүүлээд тэгээд нэг л донж гарчих байх гэтэл тэр хүн анаа л донж байдаггүй. Тэгэхээр донж гэдэг бол тэр магадгүй хүний дотор бодож байгаа гүн ухааны бодлын нэг цуглуулга ч юм уу те нэг цуглуулгын илрэл ч юм уу нэг тийм нэг жаахан дөсгөө юм байдаг гэж тарах байх гэж бодож байна да. Мэдээж цогцлмоогоотой ярилцахад үзэж сууж байгаа үзэгчд маань сайхан бүсгүй талаас нь нэг үеийг чимэж байсан тэр сайхан бүсгүй талаас нь илүү олон зүйл сонсох юмсан гэж бодож байгаа нь лавтай. Тэгэхээр энэ талаар хамгийн ихний асуултаа олгож нэг зүйлийг асууя гэж бодож байна л та. Цогтайжийн тэр сайхан гүнжийн дүрийг одоо хэрхэн бүтээх болов? Та яаж сонгогдов? Тэр тухай та түүхээ бас Тэр дулмаа гэдэг үнжил чинь Эрдэнэс нургуу тоглох байсан. Тэгсэн. Тэгээд Эрдэнэс нургуу хүүхэд болоод тэгээд операц хийлгээд чадаагүй. Тэгээ миний аз болж би тэрнтэй нэг хүний ч бас нэг аз гэж байна шүү дээ. Тэгээд би тэрнтэй тэр жүжигчин байсан гэсэн үг. Би хөгжимчин байсан. Тэгээд яаж найруулагчийн дуранд өртчихв? Дөнгөж театрт орж ирээд л байсан да. Тэгэл сайхан юм да кино гэдэг сайхан хүний залуу насыг аваад үлдчихдэг. Залуу байхад ч одоо хүн бүгд сайхан байдаг шүү дээ. Залуу нас гэдэг чинь өөрөө сайхан байдгийн харамсалтай нь даанч залуу нас түргэн өнгөрчих юм. Тэгэхгүй. Ари. Аман таваад.
би амнаас чинь? Оон. Мэдв үү? Залуу цагтаа хүн болгоны нүдэнд өртсөн ийм хөөрхөн ч гэдэг юм уу, сайхан ч гэдэг юм уу, хүүхэн байх хэцүү юу? Мэдхгүй. Тэр нэг хэцүүгийн нүч би мэдгүй. Хамгийн мэдх юм хариулахгүй байж болохгүй шүү. Мэдхгүй. Тэгээ ер нь залуу байхад хүний сонирхлын төвд байна шүү дээ, тийм ээ? Хүн амьтан сонирхон. Тэгэхээр бидний үед чинь одоо их захидал бичих гэдэг нэг их юм байдаг байлаа шүү дээ, тийм ээ? Та захиа их авдаг байв Оо уу? зөндөө. Одоо ёстой нэр мод гэж ярьдаг шүү дээ. Тэр захидал бичдэг тийм үе байж л дээ. Учиргүй л их захидал бичдэг ер нь. Үнэн худлаач хамаагүй ерөөсөс санагдсан хүн бүгддээ л бичдэг байсан. Хадгалах уу тэр захидлыг? Үгүй аль бүгдийг хадгалах үүдтэй. Шалтаах уу? Тэр захианд чи ганцаараа үзээрээ гал утий хийгэрэй гэсэн байгаа. Сайрхах юмдаан ч биштэй, санчгиндаан буралтай эр хүндий хайртай. Санаатрч Жаргахын өмнө зул бадамлан астдаг шиг дөчөрсөн эр хүн үнэнчил аймаардаа гэж би 20 гаруйхан настай шүлэг бичижсэн. Ургуулын будгийн цамцныхан хинээс угааж өрхдөг муухай замтай ч гэж уучлан боддог, урууж хөрүүдэг насны найлыг уучлан боддогт нь би танд хайртай гэж тэр бол илүү их тийм сэтгэгдэл шүлэг. Гэхдээ энэ хүмүүст яагаад тэгж хурцаар буусан гэхээр хүн бүхэн сэтгэлийнхэн болонд тэр хэлхээс айж явсан зүйлийг анх удаа хэлснээрээ энэ шүлэг үнтэй болсон байж магадгүй. Олон хэрээтэй орчлон дээр амьдрах гэж ядаж явхад ийм одоо юу гэдгийг сайхан дурлал бол хүнийг хөглөдөг шүү дээ. Гэтэл зүгээр нэг намгийн мэлхий хоорондоо үржлийн явцад орж байгаа юм шиг хайр дурлалыг хардаг хүмүүс одоо юу гэдгийг нэгнээ араар тавих энэ гэдэг юм сонин юмнууд боддог байхгүй. Тэгэхээр яруу найраг бол энэс өндөрлөг байдаг тулдаан яруу найрагчийн зүрх өөрөө ариун гэгээх сүм шиг байдаг учраас тийшээгээ явуулын хүн орж чаддаг. Тийшээгээ сүсгтэн олон л орж чадна. Тийшээгээ жинхэнэ залбирая гэж бодсон хүн орно. Яруу найргийг тийм л хүмүүс ойлгодог. Тийм л хүмүүс тийм яруу найрагчийг ойлгох буян байдаг. Тэгэхээр юу гэдэг юм бэ? Тэр уран бүтээл болгон маань миний энэ зүрхний судал ховдол одоо болгоноос гарсан. Хэрвээ тэгж чадах юм бол одоо тийм үнэн байж чадах юм бол тийм хүчтэй дурлж чадсан юм бол энэндээс ичээ зовоод ах зүйл юу ч байхгүй шүү дээ. Тэгэхээр би таны үеийнхэн дотроос Ичин хорлогоон хувь заяаг их гайхаж явдаг. Ягаад гэвэл гоолонгоо гэдэг дууг сонсох тоолондоо би энэ гунигтай хувь заяаны тухай дандаа боддог. Ичин хорлогоо ядамсрангоо хоёр одоо ямар ч л гэсэн хачин сайхан хосууд байсан. Ичин хорлогоо жаахан халдчихтайрал ядамсрангоо манжуурт явж хэлцээр хийсэн штэ. Тэгтэл станц бүгд дээрээс бичсэн цагтл мэдгийг. Ил цагтл станц бүгд дээрээс өөрт нь бичсэн ил цагтлууд үлгэр. Тий. Тэгээд тэрнийг харуулал жоохлогоо ойлстой ойлж байгаа шанзаа дараад л тэгээд дуулна. Тэгээд хил дээр ухтаж авсан ингээд хоёулаа юу яасан даханд ингээ тэрвэрлэг даханд багтаа. Тэгэд багтаа хоёлаа ингээ тэрвэрлэгдсэн ийм зураг нь байдаг. Зураг нь үзүүлдэг. Дөнгөж манжуураас ирдэг. Тэгээд хил дээрээс бариад аваад очсон байлээ шүү дээ. Тэндээс нь бариад авчихсан байлээ. Хамгийн сүүлийн удаа нэг даханд нэг багтаа. Тийм нэг багтаа. Тэгээд за миний харьжээ. Би хоньс чинь яваад очно зоохын хэрэггүй гэж хамгийн сэлсэн үг нь тэр. Тэгээд л ирэхгүй.
эднэс чинь одоо тэр үнэ хэлмэгдээд боллоо шүү дээ. Дэнсмагай нөхөр, жорлогой нөхөр энэ гээл чинь тий. Дэнсмагай ч одоо тэр засгийн газрын юунаас өршөөл гуйгаад зөвшөөрөхгүй одоо энэ багшийн дэд сургуулиас шатаад ингээд өнгөрөж орж иж ирсэн гэж байгаа шүү дээ. Юугаараа. Биеэр өнгөрөж орж иж ирсэн гэж байгаа шүү дээ. Илиадыг холд авсан гисэр жангарын туйлааных нь их засаг тохинулсан чин шударга хуйлааных нь дэлт 8 шарга шиг хурдтай байхыг хүснэ би дэлгэн болдог төрсөн шиг хаантай байхыг хүснэ. Халахын саруултал тэнгэрийн хаяатай зүлэлдэж харцгаан дэвлчиг саран энгэрийн зүүмэт таширлан цэцгийн толгой тасдаггүй. Өртөө байхыг хүснэ би цэцдийн толгой авдаггүй. Төртөө байхыг хүснэ. Чайчин. Би юунаас чайдаг. Асар их энэ сайхан түүхийн гэрчүүдийг үлдээж байгаа юм. Зарим одоо хүн ойлгож ядсан юмыг бидэнд чадлаараа тайлбарлахыг хүсэж байгаа юм. Хоёрдугаарт энэ яриа маань яг чин зүрхний яриа байгаас хэлж харамайсан байхгүй юу? Тэгэхээр би танаас нэг юм асуумаар байна. Монгол аялгау гэдэг бол монгол хүний цус ясан чин гэсэн аялгаа байдаг. Гэтэл нэг том маргаан байдаг. Энийг бол соёлын цоодлогоо энэ төр одоо хөгжим сонирхт мэддэг байсан хөгжмийн зохиолчид энэ төр маань зарим хэсэг нь гаргасан яриа л да. Учиртай 3 толгой гэхийн алдарт дуурийг бэлгийн дамжин сүрэн бичээгүй маа. Смирнов бичсэн гэсэн бүр ийм юу гаргаад. Гэхдээ энэ үед бол та яг байсан хүн анхны нансалмаа биш юм аа. Та 2 дахь 3 дахь нансалмаа Монголын учиртай 3-ын. Энийг хагуу жүжигийг одоо таны мэдж чадж байгаагаар яг хэлж чадах хэмжээгээр бол дамжин сүрэнгөө бичсэн юм уу Смирнов бичсэн. Дамжин сүрэн бичсэн байлгүй яах. Тэгэлгүй яах. Би бол тэгж боддог. Тэгэлгүй яах. Дамжин сүрэн. Тэгэхээр Смирнов бол яаж миний бодлоор бол яаж оролцсон бэ гэвэл би боддгийн оркестровк хийсэн баг. Одоо тэгээ найруулга хийсэн баг. Ийм хэлбэрээр ингэж оролцсон баг. Зөвлөж хэлж өгч байсан болохоос биш тэрнээс биш бүгдийг одоо дамжин сүрэн бичсэн. Энэ чинь дамжин сүрэн амьд байхад их дойлан болоод сэтгэл санаагаар тэр хүнийг бол их яг унагсан шүү. Тэгээ ямар өглөөл том цагаатгал учраас нас барснаас нь хойш энэ яриа тасарлаа л да. Гэхдээ Монголын хожмын урлаг судлаачид Монголын урлагийн түүх соёлыг мэдхийг хичээсэн хүмүүст энэ бол дамжин сүрэн зохиосон юм гэдэг. Хэлэх хүнтэй байгаад бид энэ төлөвийг хийж байгаа даа бас ярьж байгаа. Гарцаагүй дамжин сүрэнгийн зохиол. Саксофон хөгжим үлээдэг гэж одоо уншиж дуулсан юм байна. Тэгэд миний хувьд их сонирн байна л да. Ягаад гэвэл саксофон хөгжим одоо жаз хөгжим гэдэг маань өөрөө маш их ритмтэй, эрэгтэйчүүд голдуу тоглодог тийм хөгжим тийм үү? Нэг жоохон тийм ойлголт байдаг шүү дээ. Манай нэг орчин үеийн хөгжим болох тэр 70-80-аад онд Монголд эхэлсэн ч юм шиг тийм. Үүний эрэгтэй тэр тэртээ 40-од онд бол бүр Америкийн тэр жазын нот ирээл процедуртай. Тэгээд манай алтан үеийнхэн одоо манай энэ орчин цагийн хөгжмийн суурийг тавьсан агуу хөгжмийн зохиолчид оролцсон ийм хамтлаг. Тэр үеийн жазыг тоглож ирсэн. Тэр үеийн тэр Орос багштай байсан юм шиг. Одоо Орос еврей багштай. Тэгээд одоо тэр хамгийн орчин үеийн тэр үедээ л хөгжимчтэй тийм жаз. Тэгээд тэр үе чинь Чарльстон хийдэг, юу хийдэг. Америкийн одоо бууги хийдэг тийм. Тэр үед Чикаго энтер гэдэлтэн да тийм зохиолууд. Тийм. 1940 онд манайд цирк байгуулахаар хэсэг мэрэгчлэлтэнгүүд ирсэн. Тэгээд тэрний хөгжмийн энэ удирдагчаар Самсон Семенович Галперин гэдэг хүн таксанаар л хөгжмийг анх байгуулсан. Тэгээд л их одоо гайхалтай нэг юм гоё гялалтсан ганс шиг хөгжим өгөөд л тэгэл энийг дараг хэдэлтий.
Энэ бол Монгол ундаа. Pepsi авъя. Монголчууд эрчимтэй хөгжлийн 100 жилтэй золгож их бүтээн байгуулалтыг цогцлон хөгжингүй Монгол орныг энэ цагт бидэнд авчирав. Одоо Монголын 2 дахь бүтээн байгуулалтыг бид бүтээсэн. Эзүү Юуин залууч шимтэн уужил байдаг үеийн үеэсээ өнгөн цэнхэрдэн байдаг үргэлж юм амтайхан Pepsi ундаа мингэнэ Аршамгийн шиг бүдгэлж байдаг ам хамар душууцэнж байдаг Химрийн утиг дуудаж байдаг ундаадан байдаг өнөр баян Pepsi ундаа биндээ Pepsi авъя. Зүр хөвдхийн зовлонг инээ дээрээ нуухыг зүс царай мутнууд яаж мэдэх вэ дээ? Гоо үцгэлэн хорвоо гаврна гэж худлаа бурцгаана. Гоо үцгэлэнгүй антаас л харин орчлонгоо яаж аврах вэ? Тэгэхээр энэ хорвоо дээр их тийм сайн сайхан юмны бэлэг тэмдэг мэд. Сайхан хүүхэнд та дуртай юу? Та дуртай. За. Чи дуртай юу? Чи дуртай. Хамгийн сүүлд нь тэгээд сайхан хүүхэндээ л дургүй гэдгийг. Тэгтэн зэрэг зэрэг лалга ташаад нэг найз сүйд болоод явж. Энэ үний юм уу? Гэхдээ тэр одоо ер нь абсолютны үнэн ч биш баха. Атнаситлны бол одоо ер нь жахан тийм одоо атааж дөч юм уу тийм ээ биенээсээ дутхгүй байх гэдэг тэр хүүхнүүдэд байдаг байл гэдэг. Тэрний л хэлж байгаа. Би зүгээр эр хүний нүдэнд эмэгтэй хүний харагддаг шиг эмэгтэй хүн бие биенээ харахтаа тийм их өсгөлөө харж чаддаг юм л. Чадлагүй яах вэ? Үгүй чаддаггүй яах вэ? Чадлагүй яах вэ? Чадах уу? Чадна. Би өөрөө чинь гоо сайхныг өршөөн зөвшөөрч яах гэсэн их гоё санаа тий шүү. гүт чинь сайхан хүнийг хараад зүр нэмэгтэй хүн ч байлаа, эрэгтэй хүн ч байлаа сайхан юм хараад сайхан гэж үнэлж чадахгүй хүн чинь ямар одоо сайхан ямар сэтгэлтэй хүн байх. Өөрөөсөө илүү хүлээн зөвшөөрч чадахгүй байна гэдэг чинь бол хэл хэцүү л дээ, тийм ээ? Хэцүү шүү дээ. Хэцүү. Тийм ээ яг хүн юу гэмдэ өөрийнхөө амьдрал дурлал гэдэг бол хүнийг хөглөдөг гэж та сайхан үг хэллээ. Тэгэхээр эмэгтэй хүний хувьд ч ер нь эмэгтэй эрэгтэй гэлгүй та ер нь эрэгтэй хүнд тэгвэл дурлалыг хүлээн зөвшөөрч чадах уу? За хамт амьдарч байгаа хүндээ. Мэдхгүй байна. Хүнд л тусах байх. Гэхдээ яахгүй гэд яах юм бэ? Би түрүүнийг хэллээ шүү дээ. Нөгөө Монгол эмэгтэй хүн бол илүү их тийм их хүний чанартай гэж. Яагаад гэвэл монголчууд нэг ханигаан болохоор одоо бол яг үдэ хайраа энтергээл найзаа хонгороо энтергээл ингээл хааны маны энтергээл ингээл яваад штэ. Миний хувьд эннээсээ илүү тэр нэг минийхөө гэж дууддаг тий. Тэгээ манай нөхөрөгтөр аав ээжээ гэж дууддаг чинь тий. Энэ хүү гэдгийн цаана хүүхдээс гардаг алдааг уучлах сэтгэлийн тэнхийг хэлэх болгондоо нөөцөлж хоримтлуулж идэг юм шиг санагдчихэв. Лавсранган битсэн тамгагүй төр гэж үчгэн дэр байдаг хэдэн мөр санаанд орж ийн л та. Эмэгтэй хүн гэдэг бол эр хүний алганы хээг дагаж бөмбөрсөн сувд гэж гайхалтай сайхан зөөрлсөн байдаг. Тэгэхээр үнэхээр та энэ тал дээр одоо
ямар бодолтой байдгүй. Би бол өнчин учраас ерөөсөө сайн хань гэдэг би эмэгтэйчүүдэд захихад ерөн сайн хань гэдэг их чухал да ерөөсөө. Аавын оронд ч аав болно, ээжийн оронд ч ээж болно, хань болно. Тийм учраас хань ижилээ зөв сонгож аавна гэдэг бол их чухал. Зүгээр тэрний сонгоно гэдэг. Эмэгтэй хүн сонгогддог юм уу сонгодог юм. Би энийг ойлгохгүй. Та бол одоо сонгосон уу сонгогдсон уу? Аль л байдаг байлгүй дээ. Эмэгтэй хүн ч бас бодох хэрэгтэй юм шүү нэрээ. Өөрийнхөө одоо өгөөдөр одоо манай өвгний ижи тэгдэг ус эгч тэгдэг ус бадрваны дурлал гэдэг нэг айртер юм гарсан бидтэй гэж. Тэр одоо ямар ч байсан хамаагүй л тэгээд л суудгийн бидтэй нөгөө сохор доголон чамаагүй тэр дурлал гэдэг амтан гэж юу тэгдэг ус. Дурлсан хүн гэдэг юм уу? Аливаа юм татагдсан, хайрлсан юм гэдэг нь тэнд юу ч хүс буцдгүй шүү дээ. Тэрэг бол хүн нууж хаах байтугай л одоо яг гэвэл тэнд бүх сэтгэл бүхэл зүйл нь тийшээ татагдж явж байгаа. Үнэн гэж итгэж байгаа. Үнэн учраас тэр хүн тийм байдаг. Гэтэл сүүлийн тэр их шүүмжлэлд өртдөг шүү дээ, тийм ээ. Хүмүүс тэрийгэ ярахаас дэлгэхээс ч айдаг. Тийм. Тэгэхээр хайр дурлал шиг одоо гэгэн тэнгэрлэг зүйлийн тухайд бол мэдхгүй яг энэ 21-р зууны бэртгчин энэ зуунд ямар одоо бас илүү их үзэл суртал явдаг вэ гэхлээр нэг тийм хит их ухаан зарж аминдаа арчаатай байж тэр бүхэл одоо оюутнуудтай би их олон уулзалт хийн л дээ. Тэд нар надаас юу гэж асууж яах вэ гэхлээр би ерөөсөө бүтэлтэй дурлахгүй маа. Тэ? Одоо яавал ингэж бүтэлтэй дурлах уу гэж асуусан би тэгээд одоо надад инээдтэй санагдахаас илүү айгүй тийм гашуудлалтай асуулт. Яг тэгэхээр тэр хүний бодлоор бол их тийм юм бүхэн амархан бүтэх ёстой юм байна л да. Яг тэр жинхэнэ амьдралд байдаг жинхэнэ сайхан хайр гэж байдаг. Тэр хайрын төлөө их олон хувьсгал олон одоо юу гэдгийг те тэмцэл хийж өөрийгөө өөрчилж унаж босож бүр нусаа хазартаа нааз арчаагаан алдаж байдгаан дэлгэж хүмүүст муу бүхнээ дуудаж ингэж сайхан хайрлах гэдэг чинь аюу асар том баялаг. Тэгээд энэ тэр өөртөө дүүцэх тэр хайрыг өөрийнхөө өндөрлөгийн хайрыг олж чадахгүй насаараа нь зовх энэ бүх хамгийн амттай шаналан тэгээд тэгж чадаагүй хүмүүс юу гэдгийг амьдралын бэрхшээлээс муу нэр алдраас айгаад тэгээд их арчаатай болж харагддаг. Жинхэнэ дээрээс их гонигтай хүмүүс хамгийн уйдгартай саарл нийгмийг чухамгүй тийм хүмүүс бүрэлдүүлдэг гэж би бодож байна. Одоо өөрийнхөө энэ орчин үеийн энэ гэр бүлийн амьдрал хайр сэтгэлийн харилцааг харж байхад эдийн засгийн асуудлаа гол болгож суудсан болов. Тэгэхээр эмэгтэй хүнд ч үнэхээр энэ тэр эдийн засгийн асуудал бас тийм их чухал юм байдгийм үү? Альсгүй бол сайхан хайрлуулж байхад эмэгтэй хүний сэтгэл жаргалтай байдгийм болов. Та юу гэж боддог? Бидний үед бол тэр эдийн засгийн талаар ер нь ухаан муу ийдсэн байхаа гэж боддгийн. Анзаарахын завгүй залуунаас байхгүй юу? Байхгүй тий. Би ямар сайхан үгүй тий. Би тийм байгаагүй байх л гэж боддгийн. Аз болоход бид нар одоо юу гэдгиймдээ ийм хайрын тухай ингээд ярьж бас болж байгаа юм. Хайр энэ өөрөө азгүй байгаагаа мэдэхгүй олон хүн байдаг шүү дээ. Хувь заяагаа хүлээн зөвшөөрч гсэн тий. Магадгүй эмэгтэйчүүдийг хүчирхийллийн эсрэг төв рүү энэ төр ингэж хандуулахаасаа илүү эмэгтэй хүнийг дотор байгаа эмэгтэй хүнийг нь сэрэх энэ сэрэхэд бол би нэг сони юм сонссон. Чимэд тосор гэж гахалтай сайхан жүжигч. Тий. Чимэд тосоргоо төрийн ордон дуудаад эрхэм аваач жүжигчэнд гэдэг юм одоо тэр үеийн эрхэм орон зохиолч лозын төчрч гэдэг юм уу гэдэг. Тэгэл тэр шагналуудыг өгдөг байж л дээ. Тэгээд ингээ ороод чимэд тосоргоо ингээ зогсож ясан чи маршал гарч ирээд цаатлынхаа хаалгаар гарч ирээд улсын хөгжим драматик театрын жүжигчин Чимэд тосорт Монгол улсын одоо юу гэдгийг эрхэм аваач жүжигчин цол олголоо гээл ингээл дууддаг юм байна л да. Гэхдээ зэрэг нь Чимэд тосоргоо ухс хийчихсэн чинь нөгөө том хийснээр үзүүрт бүдрээд очихгүй. Сунаад очсон гэж байгаа. Тэгсэн чинь маршалын нэмсгэлээд хүмүүсүүд тойроо зогссон. Тэгсэн чинь маршал тэгж хэлсэн гэж. Монгол улсын эрхэм аваач жүжигчин Чимэд тосор төрийнхөө дээд шагналыг сөгдөж гардлаа гэсэн. Ганц аваргалаа гэж баярлаад ингээд
Тэгээ энэс Тий, үүдээд тий. энэ яриг би юу ярих гэдэг юм бэ гэж чимэд тасгаа нэг сайхан дуу байдаг. Зуны найртай өглөө. Тий. Энэ дуу танд зориулсан гэж ярьдаг. Осоо тэгж л ярьдгийг. Ой ярих юм байхгүй. Та өөрөө өмнө хэлэх ёстой шүү. Танд зориулсан юм уу? Мэдхгүй би тэрийг одоо надад зориулдаа гэж хэлээгүй юм чи би яаж мэдгүй. Тэгээ энийг яагаад хүмүүсүүд худлаа зохиож байгаа юм тэгээ дундаас үгүй шүү дээ. Энэ бол танд зориулсан дуу. Надад тий надад одоо намайг сонирхдаг байсан гэвэл үнэн бай. Тийм тал би. Тэр бол үнэн. Тэгтээ би одоо нэг сүрхий байгаагүй л тий. Харин тий. Тэгтээ тэр хүний чинь тэр их сонирхол хайр хүндэтгэл тэр дууг үтээсэн байхад үгүй их газаргүй шүү дээ. Тийм юм байна. Тэгээ та бол одоо бурхан өөрөө бол тэр чинь одоо ямар юм бэлээ нэг малчин бүсгүй. Нэг малчин бүсгүй гэж хэлдэг тэр чинь нэг ямар нуур гэж тэнд гардаг үлээ тэнд танилцсан малчин бүсгүй зориулсан гэж ярьдаг шүү дээ. Буулгацсан юм биш үү? Өөрөө тэгж л ярьдаг шүү дээ. Тэгээд би энэс өөрийг хараад хэлж зүрхлээгүй юм байна шүү дээ. Тэгээд бурхан болохын өмнө та бол очиж уулзсан. Өөр юм тэгээд тэгж удаан ярьж суухад хэлэхгүй юм уу? Тэгсэн гэлтэй. Гүзүү надад сайн байсан надад тийм надад сонирхдаг байсан сайн байсан. Титаник кино дуусахдаа та хоёрын яриансан сайн надаа энэ киноны хэсэг орж ирлээ л дээ. Титаник кино хамгийн төгсгөлтөө тэр нөгөө залуу сайхан байсан эмэгтэй хөвшин болцсон. Нөгөө өөрийнх нь гарт нь алмас эрдэнэ байдаг штэ. Тэгээ тэрийгээ нөгөө далаа руу шидэд шидэнгүүтээ гамсгаа онгуудаа эмэгтэй хүний сэтгэл яг энэ далаа шиг гүн маш их нууцыг өөр дотроо хадгалж байт юм а гэж үг нь би тэр үгийг сонсоод одоо өөрөө ирэхгүй бас миний сэтгэл их хоёрч би уйлж байсан л та. Тэгэхээр таны тухайд үнэхээр эмэгтэй хүний сэтгэлд хин нэгэнд хуваалцаагүй тийм их олон нууцуд ингэж тэгээд одоо явдаг нь эмэгтэй хүний сэтгэл юм болов эмэгтэй хүний тавилан байд юм болов та энэ тал дээр юу гэж боддгийг? Тэр эмэгтэй хүнд байна л та. Эмэгтэй хүн тэр үнэн тэр одоо яхааргүй үнэн үгэлдээ тийм. Эмэгтэй хүн чинь тий хүн сайн хүн бүгдтэй хайртай байсан хүн бүгдтэй сууж чадахгүй шүү дээ хүн тийм ээ. Ямар нэгэн хэмжээгээр тийм учраас хүний сэтгэлд үлдсэн тийм хайр сэтгэл бол эмэгтэй хүн бүгдэд бараг байдаг байхаа гэж би боддог. Дэлхийн залуучуудын бас Жавадын тугийг өргөх олон улсын залуучуудыг төлөөлсөн тэргүүний хөмсийн бүрэлдэхүүнд манай төлөөлөгчдийн дотроос авиачигчин цонцлон оролцлоо. Монгол тулхтны 100 эрхэм. Тэр цогцломоогоо би ингэж боддгийн. Таны өөрөөрөө ингэ байж байгаад нь таны энэ өнгөрүүлсэн он цаг хугацаа таны амьдралд нь өөрөө үлгэр дуурайл гэж ингэж бод. Энэ ахин хизээж давтагдахгүй юм гайхамшигтай юм орон зай гэж боддгийм аа. Тэгэхээр таны бодлоор эмэгтэй хүний ер нь эмэгтэй хүнийг тэр чимдэг эрхэм нандин тэр зүйл нь юу юм бэ? Эмэгтэй хүн гэдэг ч одоо тэгэл эмэгтэй хүн байх хэрэгтэй те үг нь зарим охтууд одоо бүр эрэгтэй хүн шиг болцсон байдаг шүү дээ тэр чинь нөгөө тийм нэстэ нэмиш гэдэг юм байх л да те хүнийг хайрлах инкрилэх тэр нарийн хүний одоо амьдралын нуулаануудыг мэдэх тийм ээ энэ бол ардын үгэнд байдаг шүү дээ сайн юм цуглуулдаг муу юм тараадаг гэж тийм учраас эмэгтэй хүн гэдэг бол гэр бүлийг ах дүүг хамаатан садан эвлүүлж байдаг эр нөхрийг халамжтай байлгадаг ухаантай байлгадаг тийм ээ тэр бүгдийг бол эмэгтэй хүн л түлхүүрдэж өгдөг байх гэж би боддгийн шүү дээ. Ер нь эмэгтэй хүн ялгүй юмд баярлалаа шүү дээ. Жоох юмд баярлна. Америкийн нэг алдартай сэтгэл судлаач бичгтээ эмэгтэй хүнд нэг гайхалтай шин чанар байдаг юм л дээ. Тэр нь юу юм гэхээр эмэгтэй хүн маш жижигхэн зүйлд амьдралаас маш жижигхэн зүйлд баярлж чаддаг. Тийм агуу их өөрийн чанартай байдаг юм байна л да.
ер нь их том юм дэмэгтэй хүний хэсүүд болоод баярлаад байдаг байх шүү. Нэрээ бодоход ер нь одоо их жоохон юмд л одоо нэг сайхан одоо нэг сайхан баярламааргүй их сайхан цайвуулжээ. Их сайхан амттай хоолой шүдэ өнөөдөр гэхэд баярлж байгаа шүү дээ нэрээ тийм ээ. Эрийгээ имшүүлэх гээд эмийгээ иршүүлэх гээд бид нар мөнхийн өрсөлдөөнд амьдраад байгаа юм шиг. Тэгэхээр уг нь бол бид нар ирэм гэдэг энэ нэг бяцхан чанараа нэг зүйлүүдийг л мэдчих юм бол заавал нэгийгээ өөрчлөх гээд л энэ тулаан байхгүй. Тэрийг их хүлэн зөвшөөрөх хэрэгтэй гэдэг юм болов. Дээрэс нь ир хүмүүсийг боддөг юм л да. Их том ажил үйл бүтээвэл миний хань баярлах байхаа гэж. Гэтэл бид хизээч тэднээс одоо тийм том зүйлийг хүсэж хүлээж дэггүй. Үнэхээр энэ түрүүний таны хэлснээр чансан цайчин сайхан байна гэдэг юм уу. Чимэн өнөөдөр их сайхан харагдаж байна да гэхэд яагаад гэвэл тэр эр хүн тэр ертөнц бол тэр чирээ бидний ертөнц байдаг учраас тэгэхээр та их сайхан хариуллаа. Эр хүнийг ийм тийм боловсралтай ийм тийм сайн эр гэж өөрийгөө томьёолох ч юм уу тэр хүнийг хэлхээсээ илүүтэйгээр эр хүний дагуулад явж байгаа хажуудах бүсгүйхэн нүдийг харчихад л энэ юу н хэрийн зэргийн эр юм бэ гэдгийг л харчихна гэж би боддөг юм байхгүй юу. Тэгэхээр эрчүүд их олон юм ярихынхаа оронд би зүгээр энэ хажуудаа дагуулсан бүсгүйгээл хэр өнгөтэй өнгөн дундаа тэр бүсгүй нүдэнд нь галт хэр байна гэдгийг л харахад энэ бүсгүй энэ эрийг харандаа. Тэгээ энэ хажуудах хайрлж яваа хүнээ нэг үдий датаа яачаад нүднийх нь галыг нэг үдий датаа бөхөөчгöd хэнийг хайрлж ямар улс орон хөгжүүлэх гээд явдгийн болдоо гэж хүртэл боддгий шүү. Тий. Ихээхэн тийм бодол бол төрөөд идэг. Яг нөгөө хойдлоор нь шагаадаг гэдэг шиг. За да энэ хүн биднийг хайрлна гэж энэ хажуудах бүсгүй нь ямар шүү яван болдоо гэж харахад их л юмны хариулт гардаг шиг санагддаг шүү. За тэгээ дараагийн миний асуухаа асуулт бол юу юм бэ гэвэл урлагт завгүй ажилдаг эхчүүдийг яхан цаалгаар эхчүүд гэж ярьдаг монголчууд. Хөөхөж ухтаа анхаарал тавих зөө нөхөртөө тавих боломж муутай завч хөлөөгүй явсан. Та бол аль зэрэг завтай живсэн бэл. Би ер нь завгүй муутай живсэн шүү дээ. Тийм ба. Их муутай живсэн. Хэрвээ би миний өвгөний одоо игч үлжсэн гэж хүн байсан л да. Миний 5 хүүхдийг бүгдийг өсгсөн. Миний ачзээ нарыг өсгөж өгсөн. Тэр хүн байгаагүй бол би өдийд юун зэрэгтэй явахгүй байсан шүү дээ. Тэр хүүхдүүдтэйгээ ноцолдоо. Тийм учраас тэр хүн бол надаас одоо миний төрч төрсөн ижи минь гэж явдаг. Тэгээ би өнөө төрөд нэлээд өвдөг. Жаахан би мотоо байсан юм шиг байна. Намайг асарч чаддаггүй байсан юм уу мэдгүй. Тийм учраас хөхнөөс нь гаргаж болохгүй. Тэгэл буурайтаага ээжээ араас дүүжлээтэй. Тэгэл явдаг байсан да. Одоо их л бүдүүлэг байж тэ одоо яа их хөвдө тэр үеийн нөхцөл тийм байсан юм чинь хүүхдийн ахуулаад одоо дуулдаг хүн ялангуяа гадны хэлээр дуулдаг хүн бүр байхгүй. Тэгээд яг тэр хүүхдийн аваад хүүхдийн хардаг эмээгийн аваад тэгээд явж байгаа шүү дээ. Хоёрдугаар их наадмаар та түүхийн нэгэн сайхан одоо гүнжийн дүрийг бүтээсэн. Таны сайхан охин тийм ээ сувд бас Монголын агуу одоо мантхай цэцэн хатны дүрийг бүтээсэн. Энэ бол бас их түүхэн тохиолдол юм уу да. Тийм та энэ одоо сувдаагаа мантхайн дүрийг бүтээсэн. Энэ одоо зүйлийг өөрөө хэрхэн бодож тунгааж явдаг вэ? Би эхлээд мантхайн дүрийг авлаа гэхэд их айжсэн. Тэгээд ер нь чадахгүй болоо тач гэж бодчихсон шүү үнэгээ хэлэхэд. Мантхай одоо юу ярих вэ? Мантхайд яг үү. Мантхайд тоглоход яг уу өстой их олон хүний хүч орсон. Тэгээд ээж маань, аав маань уйгуржим одоо хуучин Монгол дээр бичсэн материалуудыг би өөрөө хурдан хугацаанд уншиж, ашиглаж хэрэглэх хэрэгтэй байсан. Тэгээд энэ хоёр маань их уншиж надаа одоо юу гэдэг их тусцаа үзүүлсэн. Тэгээд нэгэнтэй л эхэлсэн. Одоо тэгэл зориглол дуусгах хэрэгтэй гэдэг. Тийм манай ээж чи их зөрүүд штэ. Ээжийн зөрүүд занг би авцсан.
мантахад тоглож чадахгүй, сувдаа таарахгүй гэдэг яриа бол намайг их зоригжуулж надад их хүч өгсөн. Надад маш их тусалцаа болсон гэж би боддгийн шин. Мөр. Ордны харуулууд оруулахгүй юу болов? Ах минь ханиад хүрээ. Гайгүй гарцсан. Тэгээ санснаас гайгүй гарсан. Тэгээ тэрэнд би баярлдаг юм аа хүүтэй. Манай хинчин ер нь тий хүүхдүүд дотор хамгийн тийм хинэггүй ч юм уу нуруутай тийм хүн шүү дээ тий. Ээж чинь их зодддаг хүн байсан шүү дээ. Та хүүхдээ эрхийг их зөрчижсэн шүү. Ер нь зодохгүй хүүхд зодуулахгүй хүүхэд гэж байхгүй шүү дээ. Нөгөө зүгээр сургууль хүмүүжүүлэх талаас буруу л байх л да зүгээр. Гэхдээ ер нь хаяа жаахан сашрааж байхгүй бол хүүхэд болохгүй л дээ. Хүүхэд гэдэг юм чинь. Манай хамгийн багадгүй баг зодуулсан баг. Бусд бид нар бол те. Гайгүй. Чи арай гайгүй. Шүрët хоёр бол хамгийн ихний ган чимэг шүр бид гур бол сайн зодуулдаг байсан. Хурааж байгаа л бид гур чинь. Одоо бол нэр задуулвал хүүхдүүд бараг тэгнэ байх шүү. Шүүх тандах байх. Айгүй бол тэг байх шүү нэрээ. Тэр үедээ бас их айхтар эйжентэр уулмөр үлдээхгүйгээр их айтайх аргалдаг. Чамайг чимэгдэг тийм. Чимэгдэг. Одоогор бол гэр бүлийн хүчирхийлэл болж байна. Харин тий хүүхдээ эрхийг их зөрчижсэн байгаа. Би сувдаагааг маш сайхан инээмсэгэлдэг гэж би боддгийн. Үнэхээр их сайхан чин зүрхний инээмсэгэлтэй юм гэдэг гэж. Манайхан тийм юм уу да дандаа инээмсэглэж явдаг. Худлаа инээдгэл гэдэг юм л дээ. Тэгээ би бол одоо худлаа инээж гэж өөрийгөө ирдүүд гэж боддог үл дээр цаанаас л гараад байдаг байх л да. Тэрнээс би нэг худлаа инээе гэж өрдөө огт боддог юм. Энэ хүний тэр одоо цаанаас заяатсан тэр юу вэ? Лам байж гэж тийм юм да. Ийм их байгалийн их том зохицолгооны гадна таавал инээмсэглэл хамтлагт дуулдаг манай ган хоёгийн төрүүлсэн их хүн. Тэгэхээр одоо нөгөө инээмсэглэл хамтлагийнхаа одооны тоглолтыг үзүү ойрын үед. Нэг хэдийд байна хавар үлээ, намар үлээ нэг он концерт гэж тоглолтоо тэр хэд. Амьдралынх нь одоо бүх үе шатуудад харагддаг байсан бол одоо л гэж боддгийн шүү дээ. Тийм ч учраас бид ингээд бахархаад шүтээд суухаас гадна олон зон олон манай ард түмэн ингээд бас сайхан өргөж ээжид минь урам хайрлаж явдаг сайхан да. Ингэж магтах ёстой юм. Ти яах хөрх юм настай болцгоодсон хөрх гамбалтай. Ти жоохон юмнууд байсан чинь настай болцсон мөрөө 50 гарцсан тэгээд дууцгааж л байна лээ тэгээ. Зүрхнийхээ үгийг чамд хэлье. Зомбигээ мөрөөдөн суух нэгэн Очосана хайде чамда бияч үрэнгэ. Одоо 50 гартлаа хамтдаа цөмөрөти дуулаад л хамтдаа бас тэгээ трийг хаяхгүй байгаамаа. Эмээгийн тэр айхтар зоддог гэдэг тэр ширүүн үеийн нь бол нэлээд Адар ороо холдсон гэдэг шиг тэр үед нь бол би ашгүй таарсан юм шиг байгаа. Тэгээ намайг бол ер нь зодж байгаагүй. Тэгээ харин их урам өгдөг. Тэгээ багын л би сандгийн багасаа би их юм зурдаг байсан. Тэгэхэд ингээд бусад хүмүүс нэг их тэрийг нэг анзаарахгүй харин эмээ манд хамгийн түрүүнд ажиллаж энэ хүүхдийн зурж байгааг ер нь ингээд харж гинөө та нар энэ нэг хөгжүүл ер нь юм гарч магадгүй юм байна гэд. Одоо эсвэл дараа нь жоохон том болоод бас дуу хуур гитар гэд ингээд төгөөд явхад тийм байна гэж хэлээд авахгүй мөртлөө
маш их онсон тийм зөвлөгөө өгдөг. Чи сая тайзан дээр тэгсэн уг нь тэрийг ингэчүүл зүгээр байдаг юм да гэдэг. Нэг тийм их олон үгээр биш цөөхөн юм хэлэхэд тэр нь айгүй их хэрэг их төвшөг болдог. Би бол эмээгээ тэр талаас нь л илүү сайн мэдх юм байна. Та нарыг бодвол. 나만기 호수네 나밭 자랑기 동문 낙비로 누구쯤에 관한 아름다운 단기 алтан янбугээр алс холын газарт зарагдсан билээ. Багаас л ер нь хаашаал харан дандаа нэг хөгжим дарсан хүмүүс байгаа ч өөрөө ирэхгүй тэгээд тэгэж бас нэг их ястай юм байна гэж дарж байгаа гэж. Энэ бол Монгол ундаа. Pepsi Avi. Зогсын энерги 8 шаргын хурдтай жишин бэлэгдэв. ертөнц дахны энергийг 9 өрөлгийн цэцтэй жишин бэлэгдэв. Өргөн дэлхийн хаанч хүрэх өсөн дэвчхийн бэлэгдэл 89 Unitel. Энэ бол Монгол ундаа. Pepsi Avi. Тогтмогч ийм юм байна. Юу эмэгтэй хүн бол насан туршдаа гоо сайхан харагдаж байсаар угаа дуусах томтой гэж. Эр хүн бол насан туршдаа бяртай хүн байж байгаад өөх томтой гэж. Гэхдээ энэ үнэн болов. Зөв ер нь эмэгтэй хүн бол бас нэг бие хамаагүй сул хайчаад байхгүй шүү. Ямар ч эмэгтэй хүн гэсэн бас арихуудсан эрэгтэй хүнийг хүн гайхадгүй шүү дээ. Тийм биз? Тэгсэн мөртлөө жаахан согтуу байгаа эмэгтэй хүнийг харах тэр хачин харагддаг үстэй тийм ээ. Тийм учраас эмэгтэй хүн бол ер нь би одоо эрэгтэй хүнийг дагуулах хүч чадал бол эмэгтэй хүнд л байдаг гэж боддог. Их гой сайхнараа байна гэдэг чинь бас яг юуг хэлээд байгаа юм бэ? Франц эмэгтэйчүүд нөхөртөө муухай харагдахгүй тулд үргэлж будаад л байдаг. Япон хүүхнүүд бол нөхөртөө хаягдахгүй тулд үргэлж хоол мол юм хийгээд л юу яагаад л байдаг. Монгол эмэгтэйчүүд яадаг хөхтэй зэрэг хотын намаа хороо байхад энэ нөтөр хаашаа явдаг юм. Утаад тийм анигдод үүдэг штэ. Тэр ч бас өмнөний тал бий байх шүү дээ өгөн тийм. Та уншил байхдаа би зүгээр би нэг таныг шүлгэгдсэн штэ. Энэ бүсгүй хүнд байгаа таны энэ гоо сайхан өсгөгч нь бол энэ өвснийх энэ сайхан тонголог нүцэн уулгор хийх чамд бол ерөөсөө өөрийн чим байхгүй. Бүх юм энэ дэлхий. Тэгээд нэг л өдөр өгс юм буцааж авдаг юм аа гэж ийм нэг гаш зарим эмэгтэй хүн бол энэ миний шүлгэн жаахан тийм. Монгол тулхтны 100 эрхэм. Таны бодлоор эмэгтэй хүнд маш их гоо сайхан хэрэгтэй гэдэг юм болов? Нэг бол оюун ухаан гэдэг юм уу? Тэр боловсрал хэрэгтэй гэдэг юм болов? Тэ би ер нь ухаан л хэрэгтэй байх гэж бодож байна тийм ээ. Хичнээн гоё сайхан байгаад ухаан мотой болвол тэгээд хүн тэрийг гоё харагдахгүй л дээ тийм ээ, гоё гэж харахгүй. Тийм зарим мэрэгд тэрний чи өөрөөр хэлсэн байх юм. Эмэгтэй хүнд ухаанаас илүү үзэсгэлэн илүү захдаг гэж эртний мэрэгд. Уу яг үзэсгэлэн хэрэгтэй л дээ. Хэрэгтэй. Гэхдээ ер нь дан гадаад үзэсгэлэн ч одоо тэгээд нэг Google болох юм бол нэг гол нь ер нь дотоодын сайхан л сайхан байх гэж би бодъё. Дотоод сэтгэлийн сайхан гэдэг чинь гадсан гарч байдаг. Тэр л хүнийг чимэж байдаг тийм л зүйл гэж. Сэтгэлийн сайхан чинь гадагшаан нэгчээд гарахаараа гоо зөкслөн болдго юм шүү. Тийм. Ер нь би тэгж л боддог шүү. Тийм болдго юм шүү. Нэг хуучны үг байдаг юм аа. Тэр нь юу юм гэхээр яг нөгөө нэг хүн бүхний мэддэг нөгөө биеийн засаад гэрэн засаад төрön зас гэдэг бол энэ нэг үг байдаг. Хоёр дахь бас нэг сайхан үг байдгийн тэр нь юу юм гэхээр гадаах нь гэртэн ороогүй
гэртх нь гидсэндээ ороогүй. Гидсэндх нь тархиндаа ороогүй. Тархиндх нь цусандаа ороогүй. Цусандх нь удамдаа ороогүй гэж би цааш үргэлжлүүлж бодсон байгаа юм. Тэр нь юу гэхээр энэ бидний удам судар тэр зиндаа гэдэг юм уу? Тэр зүйлийн тухай байх бидний үеийн хүмүүжил хүнд зиндаа байдаггүй. Хүн бүхэн адилхан бурхны бүтээл. Хүн бүхэн одоо юу биш гэж бид нар большевизмын үзэл сурталаар хүмүүжсэн харамсалтай нь амьдрах тусмаа хүнд бас зиндаа байдаг. Тэр зиндаан дээр дорын нэг ялгаа биш. Хүний үйлдэл гэж байдаг. Яагаад тэр үйлдлийн тухай ярьж байгаа юм гэхлээр нэгэн цагт ноён явсан хүний хүүхэд нохой судлаар хизээч суухгүй шүү дээ. Тэгэхээр бид гадаахан гэртээ орж байгаа л нийгэмд амьдарч байна. Тэр нь юу юм гэхлээр Монгол улс өнөөдөр баялгаан мэдэрч Монгол хүнийхэн оюуны нөөцийг мэдэрч байгаа энэ үе. Тэгээ гадаахан гэртээ оруулж Монгол улс тусгаар тогтнолон хомж авч байгаа энэ үе. Дараагийн 20 жил бид нэр гэртхэн гидсэндээ хийх үе ирнэ. Магадгүй энийг ямар 20 жил үргэлжлэх үү, 200 жил үргэлжлэх үү бүү мэд. Энэ янзаараа байвал 200 жил ч байж магадгүй байна. Тэр гэртхэн гидсэндээ хийж аавна гэдэг бол хүмүүс өлмөн зүлмэн биш болно. Өлмөн зүлмэн хүмүүс өнөөдөр ном уншихгүй байна штэ. Аргачгүй юм да. Тэгээд гидсэндх нь тархиндаа орно гэж байгаа юм. Тэр нэгэнд буйн одоо сэтгэлийг одоо юу гэдгийг биеийн хэрэгцээ ханчсан хүн чинь оюун санаа руу чиглэнэ. Тэр тархи ухаан боловсролыг шүтдэг болно. Дараа нь тэр тархиндх нь цусандаа орно. Бид магадгүй тэр цэнхэр цуснууд гэж өнөө бидний хүсэн хүлээсэн Чингисийн цус руу ойртож байгаа үе биднээс хойш лавтая тавган үе байгаа биз? Шөө болоогүй байна. Тэгээд тэр цусандх нь удамдаа шингэн ингэжээж бидний өнөөдрийн бидний ярихыг хичээгээд алиалаад байгаа тэр зиндаа хүмүүсийн зиндаа чинь тэгтэл ялгарна шүү. Хүний харуугаас өнгөрсөн найз гэдэг бол биений өрөөсөн тал гэж ярьдаг. Тийм ээ? Саяхан ойрын үед одоо миний хайртай гэж таны их дотны найз ардын жүжигчин төрийн шагналтай тулмгой бурхны оронд очлоо л. Магадгүй тэнд нэг тэр хүний дайтай шанс тоглох хүн бурхны оронд хэрэгтэй байсан байж мэднэ. Зүгээр бидэнд илүү хэрэгтэй байсныг бол бид эргэж бодохоор харуулсал болж байгаа юм. Тэгэхээр танд бол энэ үед бол энэ хэд хоногт бол хэцүү байсан да. Тэгээ ер нь нэг хүний нэг ёстой нэг зүрхний найз гэдэг ямар үнэтэй, ямар их том орон зай байдаг юм бэ гэдгийг таавал мэдхөөч. Ойрын үед бол энэ сэтгэл санаа их таагаа мэдэрч байгаа. Өглөө сэрээдл ингээд нүдний хэдэл одоо өглөө заавал бодогдож байгаа юм да. Ерөөсөө өглөө сэрээдл бодогдож байгаа. Хоёр ч юм шүү дээ. Сэргэдэл заавал тэгэл би өглөө одоо сэргэдэл амин шүү. Хоёрт бол ер нь дундаа дамжлаагүй зовлон дундаа дамжлаагүй инээд гэж байхгүй. Би юу л их сайн мэднэ. Тэгэхээр монголчууд бид ярьдаг шүү дээ. Хойд нас байдгаа гэж. Сайн явсан хүн одоо олондоо нэртэй хүндтэй олонний хайр талархлыг хүлээсэн хүн хурдан одоо ахан дүүстэй найз нөхдөдөө одоо сайн төрлийг олж иргэн ирдгээ гэж. Тэгэхээр ийм сайхан одоо учрал өрөөлөөр уулдсан ийм сайхан тавлангаар учирсан найзууд бол ахин одоо уулзч таны одоо үр хүүхдэд магадгүй одоо танд бүр ойрхон мэдлэн гэдэгт бол надад эргэлзэх зүйл алгаа. Тэгэхээр та бүхэн бас ахин учрахын тийм ээ айлын таснда хурдан уулзах юм бас ингэж өрөөлийг тавьж байна. Энэ бол монголчууд бидний далд ухаан гэж би ингэж ойлгож явдаг.
Тэгээ энэ бол монголчуудын далд ухаан байхаас гадна энэ сүнс дахин учрахын сэтгэлийг чинь амьд үлдсэнд бүтээдэг байхгүй юу. Тэрнээс бодитоогоор өгсөнтэйгээ очиод уулзаж байгаа юм ерөөсөө байхгүй. Би нэг шүлгэндээ миний эдэн би бол энэ бичиж байгаа бүхэн минь бол ижидэн очих томилолт гэж хэлж байсан. Буруутай зөвтэй орчлонд би бурхан шүтгэр хоёрын эдлэн явсны мөнх бус хоёрын мөчөөрхөл тэгээ дууснаа. Үхэл миний хамгийн хуучин хагацал, үхэл миний цагаатгал, үхэл миний ижидэн очих томилолтоо. Тэрнийг ингээд судлаачид үзээд ингээд яхта их өндөр үнэлж байгаа мөртлөө энэ бол миний амьд байгаа хүний л бичиж байгаа хөтэй тийм ээ. Тэгээд амьд үлдсэн болгоно л сүнсийг бүтээдэг. Тэгэхээр бол энэ сайхан сэтгэл энэ бага наснаас үерхсэн энэ үлгэр шиг энэ сайхан үерхэл гэдэг бол Монголын залуу насанд, Монголын залуу ах дуудад бид бүхэнд их сургаалтай юм л да. Та Монголын маргааш тандад юу гэж хэлэх вэ? Монголын маргааш мандан гарах наранд, маргааш хаярах үрийн туяанд, маргааш төрөх үр хөвгөтөд, маргааш Монголын соёл урлагийг авч явах, Монголын өнгөтэй өдөө бүхнийг авч явах эмэгтэйчүүдэд, эхчүүдэд юу гэж хэлмээр вэ? Одоо төрж байгаа одоо залуучууд их заяа буянтай усуудымтай сайхан бүх юм боломжтой, бүх юм нээлттэй, бүх юмыг хэн юу хийх хүсэлтэй вэ? Тэр бүгдийг хийх, сурах, ажиллах, бүх юм нөөцөнд нээлттэй эзэн хүнээс заяа одоо шалтгааллах тийм л үе болж ирдэ. Тийм учраас эзэн хичээвэл заяа хичээн гэж хүн бүгд одоо сайхан энэ нутаг их нутаг их орондоо хайртай, тэрийсгээ үр хүүхэдтэй хайртай энэ улс орноо сайхан байлгасан гэж бүгдээрээ чин сэтгэлээсээ ажиллаж, чин сэтгэлээсээ хөдөл мөрлөж, бие нэгэ үргэлж хайрлаж, хамгаалж, нэгнтэй хайртай, нэгнийгээ сайн явахад баярладаг юм байгаасаа гэж хүсэж байна. Тэднээс шүү уйлсан ангирыг танд. Монголын соёл урлагийн ертөнцид хүндтэй гавь явуулсан танд. Энэ нэвтрүүлэгт төрөлдсөн ирж оролцсон явдалд бид хоёрыг хүндэтгэж нин үгүй чин сэтгэлийн яриа үгэн солисон чин зүрхнээсээ ярьсан явдалд бид нарын яриа бол ерөөсөө арьсгүй яриа байлаа. Ямар ч баггүй яриа байлаа. Танд хязгааргүй их баярлж байна. Танд их хазаж яргалыг хүсэн ерөөл бидэндээ удаан жил харагдаж яваарай гэж ерөөл тавья да. Баярлалаа. Ханаа мөн үнсүүлж үз. Ажил үс зүмэргэж манд бодолч байх болтугай.